технологийн дээд боловсрол төслийг боловсрол шинжлэх ухааны яам JICA-тай хамтран хэрэгжүүлж байна. Энэ хүрээнд 2014-с 2024 оны хооронд Япон улсад 1000 мэрэгжлийн инженерийг бэлтгэхээр төлөвлөсөн. За өнгөрсөн хугацаанд Япон улсаас суралцаж ирсэн төгсөгчдийн 90 гаруй хувь нь ажлын байртаа болж үлдсэн хэсэг нь дэвшин суралцаж байгаа сайн үр дүн гарсныг салбарын яамнаас онцолж байна. Энэ 10 жилийн хугацаанд Япон улсад 1000 инженер бэлтгэж гаргаснаар дотоод аж үйлдвэрийн салбарын хүний нөөцийг эрэлтийг богино хугацаанд хангах юм а. Сургалтын чанарыг сайжруулах судалгааны чадхыг бэхжүүлэхэд энэ төслийн үр дүн оршиж байгааг онцоллоо. Мөн шинжлэх ухааны технологийн сургуулийн инженерийн сургуулийн зарим хөтөлбөрийг Япон улсын консорциумын 10 сургууль улмаар бусад улс орнуудад төлөө зөвшөөрүүлэх давхар зорилго агуулгадаж байна. 2021 оны 3-р сарын байдлаар Койсон бакалаврын хамтарсан хөтөлбөрт 479 магистр доктори хөтөлбөрт 114 хүн хамрагдчихэ. Төслийн хүрээнд Японд төгсөөд ирсэн хүмүүсийн 90 гаруй хувь нь ажлын байртаа болсон бол үлдсэн хүмүүс дараагийн шатны дэвшин суралцаж байна. Шинэ засгийн газрын одоо дэвшүүлж байгаа тэргүүлэх чиглэл бол одоо аж үйлдвэрийн 5 энэ чиглэлийг тэргүүлэх чиглэлээр зарсан байж байгаа. Уулуурх эрдэс соёлын салбар, хөдөө аж ахуй, аж үйлдвэр, замун логистик дэд бүтэц, за аялж жуулчлал, за мэдээлэл технологийн салбар гэж ингэж зарсан. Тэгэхээр энэ салбарт бол одоо шинжлэх ухааны инновацийн мэрэгжлтнүүд, өндөр мэрэгжлтнүүд одоо Монгол улсад хэрэгтэй байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр одоо суралцаж ирж эх орондоо одоо өөрийнхөө сурсан мэдлэгийг эх орныхоо хөгжил дэвшилд оруулах юм хүндтэй одоо гавья та бүдийн өмнө үүрэг бас ногдож байна гэж ойлгож байгаа. 18 он төсөөд өрдчсэн шалгалтын тэнцээ тэгээд ЕШ-ийн математикийн 650-с дээш оноо аваад Косон сургалтын хөтөлбөрт хамрагдсан. Тэгээд Косон суралцж байхдаа ер нь бол 7 хоног болгон шалгалт өгдөг. Ер нь айгу хэцүү байсан. Гэхдээ хичээсний үр дүнд өнөөдөр тэнцэж чадлаа. Тэгвэл энэ оны тухай 112 оюутан Японд суралцах эрх аваад байна. Тэдний төлөөлөл батламж ардуулсан ёслол болсон юм а. Бусад элсгчид арга хэмжээнд захимаар олсон энэ оны элсгчдийн 28 Косон хөтөлбөр, 73 бакалаврын хамтарсан хөтөлбөр, 1 оюутан магистр, 10 хүн докторийн хөтөлбөрт хамрагдах юм а. Автомашины импорт жилээс жилд өссөөр байна. За өдгөө манай улс 1 саяд авсан тээврийн хэрэгсэлтэй байгаагаас 600 орчим мянган нийслэл хотод бүртгэлтэй байгаа юм а.